За, үзэгчид ээ сайн байцгаана уу? Түгээ студид хүлээн сонирхож байгаа та нарынхаа амрыг айлтгая. Өнөөдөр ингээд Уул ах бид хоёр манай өвөр Монголын одоо алдарт том бөх мөртөө бас том бизнесмен болж байгаа. Тэгээр аваргыгаа одоо үзэгчид та бүхэнтэйгээ золгуулж байна. За, сайн байна уу? Сайхан зусч байна уу? Сайн, за. Ажил тавлаг уу? Арилжаа 8 сайн уу? Сайн. Та бүхэн сайн байцгаана уу? Вармар хошууны дааван болгосонд ороод ирэнгүүт тэгээд шууд ингээд GPS-тэй гэршфү халуун тогооны газар дөөжлээ. Яагаад гэж гэршфү гэдэг чинь багш тогооч гэсэн үг биш үү? Юу гэлээ? 师傅 одоо олон газар ирнэ. Одоо тэрэг мөргөн жолооч. Чи тэгээд юунаас ирсэн? Би Багдадаас тэрэг хийж байсан. Тэрэг хийгээд одоо миний ах дүү нар 师傅 надад сүүлд нь барилдаагаад одоо материал гараад зүгээр. Тэгээд жолооч байсаасаа бөх болчихсон. Манай одоо Гэвэрхий бол манай бөхийн багтад Монгол улсын бас олон хүмүүс бүгд сайн таньж байгаа. Одоо манай өвөр Монголд бол бөхийн барилдуулсан одоо олон тоотой наадам түрүүлснээр нь бол их ард түмэн бэлгэшээж хүндэлдэг. Тэгээ Гэвэрхий аварга бол одоо 1024 бөхөд гэхэд одоо хоёр удаа түрүүлсэн. 512 бөхөд гэхэд одоо 5 удаа түрүүлсэн. Ийм одоо сайн бөх байр нутгаас тодрон гарсан өвөр Монголын алдар цоотой сайн бөх. Тэгээд одоо өөрөө бас ингээд халуун тогооны газар ажиллууллаа гэдэг сургаар бид нар бас ингээд ажлынхаа замд явж байхдаа тусгайлан бас уулзаж нэгэн цаг одоо хөөрөлдөө гээд ингээд хүрээд ирсэн байгаа бол ах бид хоёр. За, баярлалаа. За, тэгээд орчин үеийн найр наадам их байна уу? Энэ жил хэр барилдаж байна? Амжилт бэлтгэл хэр байна? Царай бэлтгэл хэр байна? Одоо нэр одоо эхлээд сая эхэлж байна. Одоо олон нэр. Энэ жил одоо ерхэд нэр тарсан гурван их сайн барьсан. Гэхдээ одоо жалгаа сайн барьсан. <laughs> Энэ жил түрүүлсэн үү? Түрүүлж. Хэд түрүүлж байна? Нэг түрүүлж. Нэг хэд дэлж. Хэд 256 512? Үгүй 128. 128 бүтэл. Аа, түрүүлж. Одоо 1000 бүхтэй найр тийм ээ 1024 бүхтэй найр түрүүлнэ гэж чинь 10 давна гэсэн үг. 10. Хоёр удаа түрүүлнэ гэж 20 давна гэсэн үг шүү дээ. 512 5 6 удаа гэдэг чинь тийм ээ. 5 6 5 түрүүлсэн. 5 гэдэг чинь 9 давна гэсэн 5 45. 45. Энэ хоёрыг нийлүүлээд бодоход бараг 100-аар даваад байгаа. Тэгэхээр бид чангараа дандаа сайн бөхчтэй дараатай. Тий. Хэдэн оноос гэж барилдсан ба ер нь? Одоо яг их бүхэд жодголсон нь бол 15 настай эхэлж жодголж тэгэхдээ тэтгэн нэр тарж одоо 19 настай 2006 оноос эхлээд бол нэлээд олон нэр одоо үргэлжлэн нэрт яг Ширгийн гол руу замаар гарсан. Одоо их нэрт нь угийн гарч ижээ. Яг одоо 13 оноос бол одоо шилийн голын их баг нэр бол залуучуудын нэрээс эхлээд яг тарж. Тэнд бэлтгэл хийсэн үү? Тэнд бэлтгэл хийж. Өвөл хавар тэнд бэлтгэл хийгээд 5 сарын залуучуудын нэрээс баруун шумтны нэрээс эхлээд тарж. Цонгаа одоо авах сонд одоо өргөө нэр оваа нэр гэхэд одоо жилээр нь тарчна. Нөгөө байдаг шүү дээ. Нөгөө хүний газар нутгийн нэрийг бод, өөрийн газар эцгийн нэрийг бод гэж тийм ээ. Тий. Тэр шиг байрны баруун байрны гэгэрэхгүй бол одоо шилийн гол ч яг найр наадам ихтэй. Бүх аривнтай л да сайн муу манайх шилийн гол мэн ялангуяа хоёр үзүүлч юм бол бөхчүүд ихтэй. Сайн шилдэг бөхчүүд ихтэй. Тэд нартэй очиж юм хойлж гутгаж, тэд нартай хамт царай хийж, тэд нартай хамт одоо ингээд нөгөө оноо хатуу үргэлж тэд нарыг өөр жоохон гадны хүмүүс гадуурхалгүй юу? Одоо нэр чи одоо гадны бүх юм унагай гэж ордог шүү дээ. Эл өвгөөгийн тавина. Одоо гадууртлаг гэж бас нэр дээр оноолтон дээр баахан хатуу гэсэн өөр юм дээр бүр хамаагүй. Амьдрал дээр бол бэлтгэл боловсрол дээр гээд бас манай хэдэн багш нар юм чи бүр одоо сайхан жаа. Одоо гөвч одоо яаж сурах чиг гэдэг үргэлж нэр дээр юм чимээ унагаар орлоо. Тэр ингээд давъя гэж таваас орлоо. Нөгөө мар барын багш чинь муур гэдэг шүү дээ. Муур бар баахан юм заасан мөртлөө ганцхан хүмүүс бол модон дээр аваахын заагаагүй гэдэг шүү дээ. Бар аймар хүчрхэг болчоод муурыг барьж идэх гэсэн мор мор модон дээр гацсан гэсэн. Танай багш чинь бас тийм юм байна байхгүй. Баяр баатар дэгээгээ зааж очиж чамд заагаагүй байсан. Тийм юм байна байхгүй. За яа нар яа мэдгүй. Баяр Баатар аваргатай хэд таарсан бай? Хэд хаяж хэд унасан? Аяа, Баярбаатар аварга яг нэр нь тэмдэглэл хийсэн үү. Гэтэ Баярбаатар аварганаас 10 баг. 10 баг. Эхлээд хайчихсан. Сүүлдээ бас одоо 10 хайж хайж ярьсан. Ер нь одоо Гэвэрхийн мөнхийн хатуу өрсөлдөгч бол яах аргагүй одоо баруун үзэмчний цагаан зам. Зөв хөгжимчний Батжаргал гэдэг одоо ингээл яригдана даа. Тэр үедээ ер нь Оноо Давааны харьцаа ямар шиг байдаг вэ? Цагаан та хоёрыг бол нэлээд олон юм шиг. Цагаан зам бол ярманд харжээ. Сүүлийн үед илүү ярьжээ. Чипод харж жоохон цог бэлтгэл хийж цог тавьж цог. Нэг дэвч энэ тэр 10 жил цог бэлтгэл хийжээ. Та хоёр нь найр наадвар бол бараг 40 50 удаа хоорондоо таарсангүй юу? А 100-аас таарч ба. 100-аас таарсан. 100 удаа таараад 50 даваад 50 оносон гэж. Аа юу 60 ч юм уу. 53 ч юм уу. Нэр нь юу вэ? Юу вэ? Таны өчнөө олон жил ингээд барилдаад явж байхдаа одоо нутаг усандаа ч гэсэн хамаагүй бусад жилийн гол хөлөн бойроор ч гэсэн байж магадгүй. Аль нэг наадам сэтгэлд чинь илүү үлдсэн байдаг юм бай. Хамгийн одоо санаанаас гардаггүй. Тэн дээр би нэг ханамжтай барилдлаа даа гэдэг юм уу? Эсвэл тэр наадам сайхан боллоо даа гэд санаанаас чинь гардаггүй тийм сайхан найрууд тавтай байгаа л хта тий. Байна. Одоо манай нутагт хийсэн Улаан ардын их наадам, хоёр Улаан хоёр дугаар ардын наадам мянган бүхтэй нэр. Тэн дээр ч бас би гадны сайн бүхчүүд яаж тэрвэлжээ. Тэр нэр тэр их. 16-аас эхлээд дэд түрүүний барилдаан үзүүр дөрөв хүртэл бүгд зүү хөлбөмбөгчний бүх таарсан тий. Тий. Тийм таарсан. 16-аас зүү хөлбөмбөгний шугар гэж залуу. Тэр нь одоо залуу. За 8-д зүү хөлбөмбөгний Батжаргал. За. Дөрөвт зүү хөлбөмбөгний аварга Баярбаатар. За. Дэд түрүүнд зүү хөлбөмбөгний Өлжибаатар. Зүү зүүнтэй чи баг төвөд авсан юм шүү. Над өгчөө гэдэг. Одоо бодогдоо юм чинь гэдэг. Ер нь өөрийн нутагдаа тэгсэн мөртлөө гадны сайн бөхчүүдийг одоо хаяж түрүүлнэ гэдэг бол бас л сайхан мэдрэмж бас. Үнэхээр бахархал та. Бас их шалгалт их нэг бүх тавьсан их шалгалт. Ер нь үндэсний бөхөөс гадна өөр ямар бөхөөр барилддаг вэ? Одоо жишээл улсын хуралдаан ч юм уу, одоо тэнд Ази ч юм уу, одоо улсад ч гэсэн тийм ээ. Одоо улсад одоо манай дундад маягийн бөх гэж дүнгүүш. Аа, дундад Тэр нар дундад маягийн бөхөөр барилж. Тийм. Жүдоогоор. Жүдоогоор багадаа хичээлж өгч. Аа тийм. Жүдо 2002 оны 2002 оны нэг чиг Дундад маягийн бөхөөр барилдаад тэр их амжилттай байсан. Болно. Гурван алтан медаль. Хоёр улсын гурван алтан. Хоёр мөнгөн медаль, гурван хүрэн медаль. Гэгээрийн аваргын одоо өчнөө олон жил ингээд барилдаад явхад яг одоо багш гэж тодорхойлж ярвал ямар хүнийг дотроо бодож явдаг вэ? Ер нь хамгийн чухал нөлөө үзүүлсэн хүн чинь хэн бэ? Одоо багш гэж надад одоо бөхийн замд олон юм таарсан. Одоо бас миний яг баяны сайнаас маш сайн санаатай багш нар таарсан. Гэхдээ заавал нэг багш яриа гэж ирвэл одоо баруун хөгжмийн Оюунбат. За. Аа залгаад юм бөхийн замд бас манай нутгийн Мөнхжаргал багш бас байна. Одоо манай нутгийн сэргэлэн хайшаан мөн барихад одоо бус багш. Баруун хөгжмийн Эрдэнэбаяр Ми соёл гурав багш. Том зүү хүмтний төмөр аварга төгөр багш. Та ч бас төмөр аваргатай Монгол улсад хүрж бэлтгэл хийж илээ гэсэн. Тэр тухай. 13 онд төмөр аваргыг дагаад Монгол улсад нөхөж авч. Нэг сарын аль түвшин дээр очсон? Өсвөр ирээдүй ярьчих юм. Аа, таван тий. Аа, танд хүрч. Өсөх ирээдүй харцад мэнд хүргээч. Дэвжин дээр сая баяр наадам өнгөрлөө тэгээд шавь нь бас аслан боллоо тий. За, өсгөө автаа баяр хүргье. Амжилт хүсье. Амжилт хүсье. За. За одоо бизнес рүү нь бас нэг орох асуудал асуувал тий. Тэгээд одоо яагаад одоо энэ халуун тогооны газрын өөрөө ажиллуулахаар болов ямар санаа оноо болсон бай? Тэр тухайтайгаа бас ярья. Одоо манай улс ч одоо бас газар нээлт явна. Нээлт яваад одоо итгэх тал дээр бас маш анхаарах болох. Хоол хүнсэндээ. Аа, хоол хүнс. Энэ халуун тогоо бол сайхан хэмжээтэй идэхэд болно. Чи өөр нэг ногоо хуурлах хайрлага авал идэж ахтаад маргааш нь амьсгаа цохилтгаад очоод гар. Энэ бол одоо өөрийн тэхтэй сайхан нэг Дуртай дуртай аваад тэхруулаад шүл бусдад ич. Чи одоо өөр юм халуун тогоос хийдэг. Чи газар сайхан махтай, сайхан шөлтэй хийдээд одоо хөө чи манай нутагт бас сайхан юм бол болно шүү дээ. Аа чи одоо өөрөө дуртай өөрөө идэх дуртай хоолой гэж. Тийм л дээ. Хүн ер нь хамгийн дуртай ажлаа хийх сайхан, дуртай хоолоо идэх сайхан, дуртай хүнтэйгээ найзалж тийм ээ. Дуртай хүнтэйгээ харьцах сайхан. Харин нөхрийн хувьд танай гэр бүлийн хүн бас одоо хамт ажиллаа бизнес хийж. Тий, одоо бол яг манай хүн хамаарат гэж. Танай гэр бүлийн хүн сум дээр дэлгүүр ажилладаг байсан гэдэг яадаг л. Тий, яг эхэлж. Аль ч үед юу ч хийсэн. Тэгээд очиж ундаа авч уусаар аваа суусан. Арай хамс авч баах хамс авч. А тийм юм харин. Байн өдөр болгон очиж ундаа авч уусан. Тэгэхээр байгаад нэг мэдсэн чинь суучихсан байсан. Өчнөө олон жил одоо бэлтгэл боловсрол, барилдаан, найр наадам гэдээ явах чинь бол бас ар гэрийг дааж үлдэнэ гэдэг хань ижил бол маш чухал байгаа л та, тийм ээ. Тий. Нэг бүх гунах чамд амьдралд тааралдах аав ээж, хань нөхөд, ах дүү найз одоо бүр нөлөөлнө. Одоо би бол надад бол одоо бүх ургаж амьдрал маш шулуухан бодож байна. За ингээд өөрийн чинь бас тийм цаашдын одоо барилдаан, уралдаан тэмцээн. Тэр чинь амжилт хүсье, эрүүл энх хүсье, ахмад модон тийм аав ээж ах дүү садан чинь бас сайн сайхныг хүсье. За баярлалаа. За бид хүлээж авсанд баярлалаа. За баярлалаа. За тэгээд одоо ингээд хараад суух чинь хэцүү юм За. идэхгүй.